Сайн бацгаана хүүхдүүд. Сайн. Яасан хөөрхөн хүүхдүүд ээ. Тараг сүүнээс уцгаас нөө хүүхдүүд. Уусан. Сайн байна. Ийм сайхан цагаан эдэг жуучаад ном ярих бол бүр гоё. Тийм үстэй. Тийм. Та нар өнөөдөр ямар ном ярих гэж ирсэн бэ? Жи сайн. Энэ номыг уу? Тийм ээ. За. Ахын ярих уу? Та нар эхэлж ярих уу? Тийм үү? Энэ номыг би бичсэн боловч надад нэг хөөрхөн шуу энэ үлгэрийг ярьж өгсөн. Тэгээд хэн эхэлж ярих уу? Би ярив. За. Ургамал цэцэг соёолын дэлгэрээд урд жилүүдийнхээ сайхан хавар болсон ч уулын амьтад тоглох завгүй учиргүй их ажилтай байлаа. Баагвагва өн амьтдын олимпиад бас дахин төрүүлэхээр бэр чадал нэмэх дасгалдаа бүх цагаа зориулаад завгүй. Хүндлэн соёотой гахаа хүрээст хамгаалах сэдвээр эрдмийн зэрэг горилох гээд эртний судар судлаад бас л завгүй байлаа. Ширүүн догшин жунгаа шүдний юмч болсон учраас үцлэг хийгээд завгүй байлаа. Алгын чинээ хөргөн үлдэх алтын шүд хэлэхээр ирдэг байжээ. Хас цохор ирвэс тэргүүтэн хангаа газрын мөчдөг ширхэгчлэн нарийн доош шинжилсэн бүртгэлээ хийгээд завгүй байлаа. Олон амьтад бүгдээрээ л дор дороод завгүй. Хүүхдийн сайн зохиолч гэдгийг бол юу гэхээр зэрэг хүүхдийн зохиол гэдэг чинь хамгийн адармаатай, хамгийн мэдрэмжтэй, хамгийн их эмзэг гэж хэлж болох ийм утга зохиолын төрөл гэж би боддог байхгүй. Тэгэхээр зэрэг хүүхдийн зохиол бичнэ гэдэг бол хүүхдийн ертөнцид өөрөө амьдрч байж, хүүхдийг мэдэрч байж тэр хүүхдэд зориулсан уран бүтээл гардаг болов уу гэж би нацаг төржийн бүтээлүүдийг эргэцүүлж бодоход бол надад нэг тийм сэтгэл төрж байгаа. 1980-аад оны ихэр Монголын хүүхдийн утга зохиолд хэсэг авиаслаг залуус орж ирсэн юм а. Тэд бол өнөөдрийн хүүхдийн утга зохиолыг бол нуруунд дараа өөрч явна. Тэр үеэр хүүхдийн утга зохиолд орж ирснийг авиаслан залуу бол нацаг дэрж гэдэг залуу. Тухайн үед бичижсэн шүлгүүд бол аргагүй нэг сургууль багш хүний хүүхдүүдээ мэддэг, хүүхдүүдийнхээ зан арын шиг сайн таньдаг тэр санааг бол шүлэг бүхэндээ цугулддаг байсан. Намайг сургуулаа төгсөөд багшийн дээд сургуулийг төгсөөд одоо Монгол хэл уран зохиолын багшаар очиход тэр үуч ингээд хөдөө нотхороо томилдог байлаа. Тэгэл Увсан аймгийн 2 дугаар орон жилд багшаар очлоо. Шинэхэн залуухан багш, 2 залуухан багш айтсан. Тэгээд тэр үедээ л одоо бас нэг ангиангаас жоохон ялгарч ирсэн, жоохон сахилгагүй байрын хүүхдүүд сугласан 4Г гэдэг ангийг л анги хариуцуулсан. Хүүхдийн нүд их үнэнч. Бүр одоо ингээд сахилгагүйчээд худлаа ярьж байгаа юм шиг мөртлөө яг нүд нь үннээр яриад байдаг. Чи тэгж штэ гэдэг л инээлдэд яг бурууга хүлээгээд үннээ хэлээд ингэж байгаа нь хөөрхөн байдаг байсан. Нэг удаа би нэг цээж бичээд нэг ангийн хүүхд маань одоо 60 хүүхдээ бичгээс 40 гаргаал алджлаа. Тэгэл яах нүгэл дэвтрээ өгчээлээ харж ясан чинь найз тэр муу авсан дэвтрээ ингээл тастаал доошоо гонхаагаал гутлаараа харччихээн гутлан ч гэж урынхаа навсархаа юм. Тэгэл одоо тэр хүүхдийн нүд бол би энэ муу гэдэг дүнгэл гарчлаа. Одоо муугүй боллоо гэж бодоод ах шиг байгаа. Би чимээгүй л байлаа. Одоо тэр хүүхдийн нүд нь тийм хөөрхөн харагдаад байгаа юм чинь зэмлээд явах уу гэд олонний дотор босгаад явах уу гэд чимээгүй өнгөрлөө. Тэгээ оройн гэртээ онсоо буруу хүүхнээ бусдад тохоод бултаж гарч болдог болов буруу хүүхэн бусдын буруу гэл ингээд нэг тэгэл тэндээс би нэг буруу гэдэг шүлэг бичээл ингээд сонин төгтсөн байсан чинь тэгсэн арайдуугаар тэр миний тэр буруу гэсэн дуу нэг хүүхд дуулж идэв. Тэгээ би ямар нэгэн хүнд хөгжмийн зохиоч тийм өгөөгөө хөдөө аймагт л байгаа юм чи ямар сонин бэ гэж баярлал ингээд явсан. Галуун төгс 1988 онд юм байна да. Нэг дуу хэлчихэл баталтай энэ гоё дуу хэлээ шүү дээ. Ямар дуу юм байгаа даа гэсэн. Буруу бүхэн бусдын буруу.
Дараа нь бас л нэг хүүхдүүдийг хараад нөгөө нэг хэдэн сахилах хүүхдүүдээ хараад тэгэл бас нэг шинэхийн хичээл асуухаар багш ширтээд над руу хажаад байна. Ширээн доогор шургадаг юм билүү? Хилээ маажаад босдог юм билүү? Ай яа яандаа би асуул юу гэж хэлэндээ би ай яа яандаа би анхаар сухман чи авдаа би гэл нөгөө нэг хэдэн сахилах хүүхдээ хараад ингээд нэг тийм шүлэг бичээд бас л пианер үн сон бичсэн мэсэн чинь бас арай дугаар дуулж яадаг. Энд миний одоо энэ юм ямар хөө ингэж байд юм болоо гэдэг бодсон дээр Улаанбаатар хоттой 52 дугаар сургуулийн хөгжмийн багш Галмантах гэдэг хүн. Битээ би юунаа таньдаг л зүгээр сонин дээрээс л аваад ингээд хийгээд байдаг. Тэгээд сүүлд нэг багш нарын нэг мэрэгжлийн зөвлөх шалгуурт нь ирэхдээ Галмантах гэдэг багштай танилцаад ингэж байсан. Тэгээд одоо хүүхдэд зориулж нэг 14 5 ном гаргасан байна. Бас нэг 40 50 дуу байна. Хүүхдүүдэд маань нэлээд хүрсэн гэж боддог. Одоо зарим дугуйнуудын хүүхдүүд ингээл юуг нь хэлэхээр л дахилт энтрийг хэлэхээр л мэддэм дэ тийм. Ойр ганцхан миний биш шүү. Орчлонгийн хүүхдүүдийн хүсэл юм шүү. Ерөөс ганцхан миний биш шүү. ертөнцийн хүүхдүүдийн хүсэл юм шиг байна. Ингээд энэ дахилт гэдэг нь хүслэн гэдэг дуу хүүхдүүд мэдж байгаа. Монголын үндэсний олон нийтийн телевизэд ажиллаж байхдаа Нацаг Дөржийн энэ хойч үеийнхэн дүлдээс нэг сайхан дуу байдаг. Тэр дуу бол үлгэрийн цэнхэр бороо гэсэн нэртэй юм дуу. Энэ дуу яаж төрсөн юм гэхлээр зэрэг Боролдоон цаг гэдэг одоо миний үеийнхэн бол их сайн мэднэ. Боролдоон цаг арчил бид нэрээс телевизээр өмнө очиж суудаг. Боролдоон цаг болохоор сэрдэг юм аа үздэг юм л байсан чинь. Миний үеийнхний энэ хүүхдийн Боролдоон цаг гэдэг нэвтрүүлгийн ярилцаад энэ маань ерөнхийдөө энэ орчин үеийн хүүхдүүдэд бас энэ дуу энэ төрн жаахан өөр болж байна. Тийм учраас орчин үеийн хүүхдүүдэд зориулсан ийм хөрхөн дуу хийвэл яасан юм гэж ингэж яриад тэгээ Нацаг Дөрж тэр үлгэрийн цэнхэр бороо гэж дуу бичсэн. Тэгээд тэрнээс хойш бол баг өнөөдөр хүртэл энэ үлгэрийн цэнхэр бороо бол Монголын одоо хүүхдийн нэвтрүүлгийн сүд дуул болж үлдсэн. Ийм учиртай. Тэгээ энэ бол бас тийм чансаатай уран бүтээл болсон учраас л би энэ хүүхдүүдэд төрч өнөөдөр хүртэл ингэж амьдарч байгаа болов гэж ингэж бодож байна. Тийм учраас энийг өөрчлөхөд 2 3 хоноо тийм үү 2 3 сарын дараа тэр налга болчдөг тийм зөндөл юм байдаг ш тийм ээ. Манай Ацгийн энэ дуу бол үгүй. Ингэж үлдсэн доо. Өвөр нэг чихэр байна. Өгөө баю найздаа. Ухаан нэг бодол байна. Хэд юу баю найздаа. Ингээд энэ үгний утга нь цаана өөр байгаа байхгүй. Хүүхдийн одоо дууны шүлгийн яруу найраг дотроос бас Нацгай ахын шүлгүүд их онцлог хошин, шог хошин нар хүүхдийг одоо хошин үгээр илэрхийлэх, шог хошин одоо үгүүдийг ашиглаж хошин дуу хийхийг анхаарч бас үздэг. Тэгээ эндээс ингээ харахад бол манай Нацаг Дөрж бол их сонин өсөө тийм их хүүхэд сэтгэлгээтэй хүн шүү дээ. Их гинэн юм шиг. Ер нь гинэндээ гинэн. Тэ тийм юм. Тэгээ тэр хүүхдийн одоо миний хэлээд байгаа энэ дотроосоо мэдэрч байгаа мэдрэмж бол Нацаг Дөржийн хүүхдийн бүтээлүүдийн одоо гол амин сүнсэн юм байна. Хүнд хүрдгийн учир энд юм байна гэж ингэж бодогдож байгаа юм. Нацаг Дөржийн шүлгүүд бол хүүхэд чийдэхэд хялбар их дөч хүүхдийн хил аманд их ойр дотно. Тийм цэцэн цэлбэг үгээр нэг тийм яагаад байхгүй шавдуулаад байхгүй сайхан жинхэнэ одоо Монголын шүлгийн юугаар бичсэн учраас их хүүхдийн ойр дотно хүрдэг хаа гэж байна. Түүний дуунууд хүртэл одоо хүүхдийн тэр амьсгаа бага насны хүүхдэд ялангуяа хүүхдийн амьсгалах уншихад зориулсан их нарийн хийцтэй байдаг. Тэр нь бол хүүхдийн донд бол нэлээд төгөхөд бол бас чухал үүрэг үүсгэсэн байгаа гэж байна.
Улас хүрний эрхэм эрдэнэ үг хэлбэлээ. Хүмүүн заяатны эрхэм эрдэнэ үр хүүхэд билээ. Олон хүүхэдтэй эцэг хүн шиг дэлхийд өрөн хүн байдаггүй. Хүний орчлон ухаарсан хүүхдийн инээмсэглэлд хорвоо дэлхий ариуссан цэлэмдэг билээ. За хүүхдүүд маань миний одоо хамгийн дотны хамгийн үнэт эрдэнэ. Тэд маань одоо миний хүүхдүүдийг бас миний найзууд болдог. Миний уран бүтээлийн андногт болдог. Би хүүхдүүдээс санаа аваад ойрхон байдаг болохоор тэднээс санаа аваад зохиол ütсэн маань бас нийт хүүхдийг хамарсан ийм ном зохиол болж ирсэн юм удаатай л да. Сая одоо энэ чөк мөг зөөх гурав гэдэг энэ чөк гэдэг нь манай чулууна, мөг гэдэг нь мөнхөө гэдэг нь манайх нандаа болортой гэдэг. Болор чулуун, болор мөнх хоёр. Зөөх гэдэг нь Зоригт Баатар гэдэг манай бас нэг хөө. Энэ гурваар ингээд нэрлээд чөөх зөөх мөг гурав гэдэг ингээд. Энэ номын гол баатрыг одоо бас энэ номын үйл явдлыг манай нэрт хүүхдийн зохиолч Гармаагаад үзүүлсэн байсан. Сонин битсэн л хэлээ л дээ. Тэрэн дээр бол ингээд зах зээлийн хар шуурга одоо хүүхдгээ чимийн бүхэл одоо оюун ухаан хөгжүүлэх бүх одоо сургууль соёл цэцэрлэг тэгээд тэнд зориулсан ном зохиол хэвлэлийн газрыг зах зээлийн хар шуургыг одоо мангас гэдэг ингээ авчижээ. Тэгээд тэрнийг одоо сэргээхийн төлөө өнөөдрийн хүүхдүүд оюун ухаанаа хөгжүүлэхийн төлөө яаж тэмцэж юу хийж яаж соёлжиж байгаа талаар энэ номд одоо энэ үлгэрийн хэлээр өгсөн мөртлөө бас цаанаа ийм юутай нэлээд том агуулгатай гэдэг юм энгийн үгээр өгсөн. Тэгвэл энэ гол баатар нь манай хүүхдүүдийн нэрээр нэлээд өвчжсэн. Төрдөг тэрэг гэдэг энэ хөөрхөн ном манай саяхан нэг сургуулийнхан бас энэ номоор хэвлэлийн багварал хийгээд хоорондоо ярилцж ийлээ. Энэ төрдөг тэрэг гэдэг аав намайг хүүхэд байхад загнадаг зэмлдэг байсан. Аавынхаа хэлжсэн үгийг санаал. Аав нэг санаагаараа юм хийх гэж мэдхгүй маа гэд. Төрдөг тэргийг мэдвэхээр мэднэ гэсэн. Төрдөг тэргийг ингээд төрүүл хөдөлдөг, төрөхгүй бол зогсцол байдаг. Тэгвэл чи хэлүүл хийдэг, санаагаараа яагаад юм хийдэг юм гээд аав зэмлжсэн. Тэр л сэтгэлээр ингээд төрдөг тэрэг гэдэг юм жоохон хошин шогийн аястай мөртлөө цаанаа бас хүүхдэд ухаарлаг өгсөн, ээж аваа хайрлах, хүндлэх сэтгэл төрүүлсэн ийм нэг ном бас бичижсэн. За манай нацаг дор зохиолчийн маань бас нэг онцлог нь гэхээр сургуулийн одоо бүх насны хүүхдэд зориулсан ийм зохиол бүтээлийг бол хийсэн байдгаар бас онцлогтой. Тэгээ ялангуяа тэр сүүлд гарсан цэцгийн хавчаар гэдэг 2016 онд гарсан энэ ном гэхээр сургуулийн дунд насныхан зориулсан тууж байж байгаа. Тэгээ ялангуяа манай зохиолчдын хувьд гэдэг сургуулийн дунд насныхан зориулсан зохиол бүтээл жоохон бас юм ховордуу байдаг. Тэгээ энэ цэцгэн хавчаар гэсэн энэ зохиолд болохоор яг өнөөдрийн бас нөгөө нийгэмд хүүхдүүд ямар нэгэн болгоомжгүйгээсээ болоод тий болгоомжгүйгээсээ болоод одоо бас нэг нийгмийн хүн худалдаалах юм хэрэгт ингээд бас холбогдож болохоор тийм нийгмийн гаж асуудлыг бас хөндөж чадсанараа бас их олон охтуудад бас сэрэмжлүүлэх бас ийм сайн зохиол болсон гэж одоо хүүхдүүд бол унших дуртай ийм номын нэг бол болсон байж байгаа. Тэгээд нацаг дөржийн бүтээлүүдийг ингээд хараад байхад бол нэг тийм цэцэргсэн тийм юм байхгүй, сургамжилсан нэг тийм юм байхгүй. Зүгээр энгийн сайхан үгээр бичсэн. Тэр нь бол хүүхдэд их ойр дотно. Хүүхэд залуучуудад зориулж одоо бичсэн энэ зохиолууд нь бол уншигчдад хүрж одоо бас 2015 онд бол хамгийн олон гарсан ийм номнуудын бол нэг болж ингээд тооцогдож явсан байгаа. Тэгэхээр энэ маань юу хэлж байгаа вэ гэхээр зохиолч маань бичсэн бүтээл уншигчдад хүрч одоо яг тэдний одоо өврийн ном болж чадж байна гэсэн үг нь бол бас сайшаалтай юм аа. Ингээд нацаг дөржийн бүтээлийг өнлөж Монголын зохиолчдын хэвлэлийн шагналаа өгсөн энэ бол одоо хүүхдийн утга зохиол хийсэн энэ хүний нөр их ажлын үр дүн юм да.
хүүхдгүүгээр хүмүүний амьдралыг төсөөлхийн аргагүй. Хэрвээ цэвэрхэн гэгэн хайраар хүүхдийн зохиол амилдаг юм. Хүүхдийн зохиолыг хүндэлдэг хүн хүүхдээ зөв хайрладаг. Хүүхэд зөвхөн гэр бүлд төдийгүй хүн төрлөختөнд аз жаргал биелэгдэж билээ. 20 гаруй жилийн өмнөөс бол манай Монгол телевиз гэж байхад бол тэр хүүхдийн нэвтрүүлгийн редакцид одоо редактор сурвалжлагчаар анх одоо өргөдөж ирээд ажилласан ийм хүн. Би бас өөрөө 7 хүүхдтэй айлын хамгийн том мөртлөө өөрөө бас 7 хүүхдтэй. Амьдрал маань гайгүй сайхан л явж байгаа телевизэд ороод нэг удаагүй байсан аа 95 оны үед. Хань маань өнгөрлөө. Тэгээд тэр үед би 2-аас 19 насны 7 хүүхэдтэй үлдлээ. Бас хүнд шүү, эрэгтэй хүнд. Өстөө нөгөө гадаа гарч аав болж дотор орж ээж болно гэдэг шиг тэр хэдэн хүүхдийг авч явж хүмүүжүүлсэн хүн болгосон. Одоо манай нутгийн дэржийн хүүхдүүд бол бүгдээрээ сайхан өөрөөсдийнхөө мэрэгж иртэй, өөрөөсдийнхөө амьдрал ахыг аваад явж байгаа ийм олон сайхан хүүхдүүд бий. Энэ бол зүгээр иргэн хүний хувьд хүн гэдэг талаас нутаг дэрж хэмбэ гэдгийг бол олон түмэнд харуулах нэг том зүйлс гэж мэд болж. Зөвхөн бид хэдийг хүмүүжүүлэхээс гадна ардын олон хүүхдүүдийг сурч боловсроход нь багшаасан. Тэгээ мөн түүний хажуугаар уран бүтээлээ хийдэг. Бидний тэгээд ер нь бол тэгэл аавынхаа ажил амьдрал туслая. Авто сунааныхаа мөнгө олъё гэж ажил төрөл хийгээд ихэд бол аав маань бол Эрдэнэ numд сургууль соёлоо төгсөөгээд чөлөө ах болдгоо, ажил хийлэгдгөө. Ямар ч байсан бид нар хичээл намд автуулаад хичээлийг хийлгээл. Тэгээ бид нар чинь нэг нэгнээсээ ингээл тэрсхэн болохоор тэгэл нэг нэгэндээ туслаад хичээл намд авталцаал тэгэл явдаг байлаа. Тэгэл одоо аавынхаа тэр Эрдэнэ номын хөлгснөөрөө бид нар одоо өнөөдөр бүгдээрээ л гадаа дотоодод сургууль соёл төгсцөөгөөл бүгдээрээ ерөнхийдөх нь аж амьдрал бол сайн сайхан явж байгаатай бол аавдаа бол маш их баярлж явдаг. Би одоо бас нэг ингэж боддогоос одоо 2 настай 3 настай хүүхд юугаа мэдхүү гэж ингэж ойлгодог байл. Одоо итгэл юм байвал ичээл тэгэл тоглоо явж идэг гэж. Манай бас нэг том ярууна гэж нэг сүлэг байдаг шүү дээ. 3 настай ч болоосаа гонхийг итгэхгүй явах юмсан. Ургалдаа шиг хоолойтой ч болоосаа гонган арилал дуулах юмсан гэд. Би энэ шүлгийг сайн шүлэг байна, мундаг шүлэг гэж бодчихсон. Гэтэл 3 настай хүүхд чинь их юм байд. Гонхийг ч мэднэ, сэхийг ч мэднэ, сэхэрхийг ч мэддэг. Нэг өдөр охин маань яг аавдаа ирэхлээр аавтайгаа үрдлээл унтсан. Шүн дунд миний чэйжэн дээр гараад ирэхлээр инээгээл хот инээгээл хөхрөөд байдаг. Бодвол тэр ээжийнхээ мимиг хөгчээн гэж баясаад л ингэж байх шиг. Би өөр амьсгаа авч чадахгүй ингэж гайхаа зогсоод. Яана энэ охин маань надад сэрээд ээж нь авахгүй болохоор үүлэндээ чаралж өгөндөө гэд. Тэгэл ер нь сэрэхээс зүрх шиг л өстой хагас амьсгалал ингэж байж л. Охин маань сэрэлдээ шууд яана гэж ингэсэн чинь над руу нэг сүрхий том орсноо буруу хараад нулимсаа арчиж. Тэгээ би бодлоо. Ааваасаа нууж нулимсаа арчих ухаан 3 настай хүүхэд байдаг юм шүү. Тэгээ тэр хүүхэд маань яг л надад нэг тийм ишг шиг ингээд толгоон дээр хоёр үсээ ингээд эзэглээ батсан. Яг л харахад нэг хөөрхөн ишг шиг л харагддаг хөөрхөн. Надад аавдаа бол хөөрхөн л харагдаж штэ хөөрхөн охтод. Тэгээл би нэг ишгэн гээд нэг шүлэг биччихсэн. Өөрөөр явсан гэж юм үдшээр эргэж ирсэнгүй. Үнэрлээ төсгсөн гэжийг өгүүлэн суух бэрх юм да. Бэлчээрч явсан гэж юм бидэн дан эргэж ирсэнгүй. Бүлээхэн сүндээ цадаагүй би бүрэнхий болохоор яанда. Уулаад ирэхгүй юм. Уулаар ирээд толтохгүй юм. Ухаангүй бяцхан би чинь унтаж байгаад л алцглаа да. Тэгээ энэ шүлгнээс сэдвлээд манай уран бүтээлчид одоо Баатар гэдэг одоо орон сайхны найруулагч байсан Сүхбаатар энтертэй би хамгийн түрүүнд л ярьлаа найруулагч. Тэгээ энэ хэд маань үгүй энэ шүлгээрээ та нэг зохиомж биччихээч гэнэ. Тэгээд одоо би энэ шүлгийг оролцуулаад үйл явдлаа яагаад ингээд нэг тийм
зохион бичлээ. Тэгсэн одоо баг кино зохиол болох гэдэг та нар хэдүүлээ энэ дээр ажлын юм хий гэж манай одоо уран бүтээлийн нэгдэл бас манай дэг зохион ойлгоод ингэдэг. Тэгээ би бас урамшаад нэрээ энэ хүүхдийн одоо санаагаар төрсөн. Тэгс манай хэд ярьж байна. Одоо ингээл таазан дээр ингээл хувцс юмсаал, вагон юмсаал, ишигэнд нь ишиг чонд нь чон болоод ингээл дуулаад тоглоод ингээд явах бол байдаг л нэг асуул. Ари өөрөөр яаж хийх вэ? Тэгэл одоо манай Сүхбат нар бас хэлж ирсэн. Энэ чонд нь чоныг л тоглуулж ийл дээ. Тэгээ тэгүүлэхэтүүлээ тэхгүй яах вэ гэж бүгдээрээ зөвлөж ярьж байгаа. Цээрхийн чонд нь тоглуулъя. Ишигэнд нь ишиг, ямаанд нь их ямаанд нь их ямаа, тэр уханд нь ухна гэд ингээд хөдөө гараад ингээд зураг авъя гэд. Тэгээ бид нар яг наадмын өмнөхөн одоо наадмын манайх их олон одоо нэвтрүүлэгтэй учраас техник хүрэлцээ муутай болчихдог. Тэгээ наадмын өмнөх нь нэг 6 сарын сүүлээр нэг 10 хоногийн жолоо өгöd бид нар гарч ицаар байтал нэг 7 хоног энэ дотор л энэ кино зургийг явсан юм. Нацад дэржин бол одоо телевизийн хэд хэдэн ажтайхан жүжигүүд бий. Би зөвхөн 2 жүжигийн нэрлэе гэж бодож байгаа. Өнчин эшгиний дуулгээ телевизэн жүжиг гэж болохгүй чи кино. Өнчин эшгиний дуулгээд их хөөрхөн кино бий. Энэ кино бол олон улсын телевизийн кино фестивалд тэдэр оролцоо шагнал авч ирсэн тухайн жилүүдэд эрхэлж тоглож явсан цагаан ишгийг нэг харахад ханаас чараад ирсэн бүү. Аимшигтай саарлантын хар хурдаараа давхиж ирээд сүргийг бужигнуулж дэргэд нь байсан ээжийнх нь амьсыг бүрлгээд аимшиг мохоо хараашгүй ээжийнх нь урт сайхан хүзүүн шигтгэн чирсээр. Тэгсэн тэр урд том уралдаанаас манайх одоо Гран При шагнал аваад ингээд ирж байсан. Тэгэхээр манай одоо гадаад харилцаа бас нэвтрүүлгийн онцлог тэр үед бол одоо бас Монгол орныг сонирхдаг улс уран бүтээлчид мэддэг болсон. Тэрний дараахан одоо тэр Англид байдаг хөхөлдөөн олон улсын холбоо гэж яддаг. Тэрнээс одоо надад захиа ирээд та энэ Монгол ардын үлгэрээр сэтгүүлсэн нэг юм зохиол өчөөж гэсэн. Тэгээ би нэг зохиол өчөө явуулчих. Тэгвэл таны зохиолыг үнслээ сонирхлаа. Бид одоо Оросоос найруулагч авчирыг, Англиас зураач явуулъя. Тэгээд ингээд хамтарсан юм бүтээл хийхээр би баярлал ингээд байжсэн чинь нэрээ Оросоос нэг найруулагч ирээл Англиас 2 залуухан одоо хүн ирсэн. Тэр хоёр зураач гэсэн. Тэгээ бидний зохиолыг энд зургийг энд аваад, зарим нь тэнд аваад тэг кино хийсэн байсан. За ингээд манай тэр олон улсын харилцаа ч гэдэг юм хүүхдийн нэвтрүүлгийн гадна дотн харилцаа ингэж нэмэгдсэн. Одоо бол их сайн болж байгаа. Манай уран бүтээлчид энд их сайн явж байна. Одоо манай Ариуна, Туул, Сүхбат гэдэг бус уран бүтээлчид бол адагшаа нэвтрүүлгүүдээ одоо ягаад тэр олон улсын уралдаан тэмцээнд их амжилттай сайн орж байгаад нь ахмад уран бүтээлчид би их баярлж явдаг. Залуучуудаар бахархаж явдаг. Манай редакцид байсан зохицтойрд найруулагч бид хоёр бас чиг чаг нэвтрүүлгийг анх хийж яхад нацагд орж редактор маань яг зохиолыг бичдэг. Тэгээ дуугийн анх бид нар өөрсдөө яриад бас бичүүлээл ингээ хийжсэн. За ингээд манай түүхэн тал болон маань эхэлж байна. Жигнүр ихлээд өөрийнхөө уулзах хүнийг хайсан боловч тэр хүн нь байсангүй. Гэгүн тараас нэг хүн цачаалаа. Чиг чаг нэвтрүүлэг маань өөрөө их сургуулийн бага насны хүүхдүүд их зориулсан. Өөрийн гэсэн үзэгчтэй хүүхдүүдийн үзэг туртай нэвтрүүлэг байсан. Хөтлөгчийн хувьд их сонирхолтой шийдэлтэй. Хөтлөгч нь өөрөө ингээд нөгөө хүүхдүүдийг бас татчихдаг. Тэрэн дээр тэгээд нацгах яг редакторын хувьд яг ямар сэдвүүдийг хөндөх ёстой. Энэ хөтлөгч маань хүүхдүүдэд яг хүргэх ёстой ингээд зүгээр сонирхол гэхээсээ илүү одоо сонирхолтой хэлбэрээр дамжуулж ямар сэдвүүдийг гаргаж өгөх ёстой ингэдгээ айгуу сайн гаргаж өгдөг. Дулаан авцлаараа гэхийг яаж үзүүлэх юм? Ээж аваахаа үгэнд ороороо гэхийг одоо тий ямар аргаар яаж үзүүлэх юм гэдгээ маш энгийн сонирхолтой аргаар гаргаж ирдэг гэсэн л та. Хүүхдийн нэвтрүүлгийн энэ гадаад харилцаа бол аль ч оронд гадаадын улс орнууд бол спортын нэвтрүүлэг, хүүхдийн нэвтрүүлэг хоёрын гадаад харилцаа их өргөн хүрээтэй байдаг. Тэгээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн хүүхдийн редакцийн одоо нэвтрүүлгийн гадаад харилцааг бол нацагд орж бол ялангуяа Японтай бол их ойр дотн болгосон. Германтай ойр дотн болгосон. За тэгээ CCTV, MBC, Солонгосын гээд олон одоо газруудтай бол ингэж холбож өгч нэвтрүүлгийн солилцоо, уран бүтээлчдийн солилцоо энэ трийг бол их сайн зохион байгуулж ингэж л одоо хийж өсөн үндэ. За нацагд оржийн хувьд бол бас хүүхдийн одоо хүүхэд сургалт тань мэдгүй ерөнхий редакцтай бас 10 жил ажиллахтаа бол уран бүтээлийн одоо олон 10
зохиол бичиж нэвтрүүлэг бэлтгэснээс гадна залуу уран бүтээлчдийг одоо сургаж дадлагжуулах ажилд бол би дээр хэлсэн. Үнэхээр одоо их санаачлалт ажилласан. Нацаг доржийн одоо шавнар гэж хэлж болохоор залуучууд бол өнөөдөр энэ Монголын үндэсний олон нийтийн телевизийн гол цөмийг бол авч явж байна шүү дээ. Галмондох гэл одоо дуу хөгжим багш байлаа. Манай одоо ахмад үеийнх мэдж байгаа баг. Галмондох багш бол ерөөсөө манай редакцийн ажилтан шиг энд л суужээд. Тэгээд манай бүх нэвтрүүлгүүд эхлэл дуутай. Галмондох өөрөө дуугийн зохиогоол тэгээд шавнараараа сурагчдаараа ингээд авчираад уулуулдаг. Тэр хүүхдүүд нь ч гэсэн одоо манай редакцийн одоо идэвхтэн хүүхдүүд болчихсон. Ингээд сургууль, хүүхдийн байгууллага, багш нар биднэртэй их ойр дотн ажилладаг байсан. Ажил хийхэд урамтай, зоригтой, хийсэн юм хүмүүс шимтэж үздэг болохоор манай уран бүтээл залуучууд бол их орон зоригтой байсан. Нацаг дорж маань хүүхдийн редакцид нэлээд олон жил ерөнхий редактораар ажиллаж хагаад программын хилцээний дарга гэж бас адармаатай ажил бий. Телевизд бол бүх одоо телевизийн нэвтрүүлгийг одоо төлөвлөдөг, кяндаг, тэгээд үнэлгээд өгнөлт өгдөг. Редакц болгоноос 10-аас 16 нэвтрүүлэг заримдаа ирнэ, заримаас 8 ирнэ. Ингээд 7-8 редакцыг ерөнхийд нь үзэх юм бол бид нэг 60 гаруй нэвтрүүлгийн одоо уран сайхны төвшин, нэвтрүүлгийн бодлогын зүг чигийг нь бол ярилцаж эндээс хамтын хүчээр бас эфирт хүртэл сайжруулах ажилд бол гар үйл оролцдог байлаа. Тэгэхээр телевизийн программын бодлогыг барина гэдэг бол энэ цэргийн байгуул гарч иш үзэх юм бол одоо жанжиш тав гэсэн үг. Бүх нэвтрүүлгийн одоо тэр цаасан дээр төлөвлөгдөхөөс эхлээд тэгээд зураг авалтын процесс өшөө эфирт явахаас өмнөх энэ бүх процессыг бол бид нар бүгдээрэнд нь оролцдог байсан байхгүй. Зохиолоос нь танилцсан тийм авсан зургийг үзнэ. Сүүлд нь нэвтрүүлэг юм уу кино жүжиг болцсон хойно өнөөхийг үзнэ. Тийм ээ. Энэ бол цензур биш шүү дээ. Зүгээр уран бүтээлийн зөвлөл гэж нэртэй. Нацад дэж хүний хувьд бол нь одоо ер нь тэгээд даруй хүн гэхэд дэндүү даруй хүн шүү дээ. Ерөөсөө тэг чинь тэгээд хүн лөө мухаарна гэж байхгүй. Хүн дуур би нацад дэж тэр олон одоо нэвтрүүлгийн зөвлөчин бас олонтойгоо ажиж шүү дээ. Юм өмөрн хоормдоо муудна биеийн лүгэ цаасаа чулуудна. Тэгж яхад би нацад дэржийг ер нь хүнтэй муудаад цанаар улаачаад дуугаа өндөрцгөө түнлүү тэгж яхад ерөөсөө үзэг. Бид бас санаа оноо нийлдэг юм бас их байлаа. Энэ телевизийн залуу сэтгүүлч уран бүтээлчдийг нэгдүгээр бичдэг болох, хоёрдугаар сайхан ярьдаг болох, гуравдугаарт дахиад их болсон монгол хэлийг хайрладаг болох энэ их чухал юм а гэж залуу хүн алдаатай ярих, алдаатай бичигт нь бол захиргааны аргаар арга хэмжээ авах, сануулгах, дараа нь хэд дахиад бол халах бол амархалтай. Энэ залуучуудыг сургах хэрэгтэй юм байна. Угаасаа нийгэм өөрөө тэгээд яваад ирсэн учраас тэр бүгдийн бурууг бол энэ дөнгөж төгс ирж байгаа хүүхдэд тохож болохгүй маа гэд. Ингээд 2010-ад оноос эхлээд нацгаа тэр өөртөө санаачлаад 3-4 жил өглөө болгон монгол хэлний хичээл ордог байл. Их олон сэтгүүлч, редактор, уран бүтээлчд энд хамрагч оролцсон. Одоо хаяа нэг алдаал гарч байгаа болохоос шүнэн хэрэг дээрээ бас ч гэж одоо энэ үндэсний телевизийн хэмжээнд бид нэр алдаагүй зөв бичдэг, зөв сайхан ярьдаг сэтгүүлчтэй болсон нь бол манай ягарахгүй нацгаа багшин даа. Сэтгүүлч хүн бидэнд эрхч бий, бас давхар үүрэг бий. Бид одоо яагаад гэвэл энэ үгийн дарахчуул нь сэтгүүлчд байх хэрэгтэй. Хэлний хэм хэмжээг зөв хэрэгэлдэг, зөв ярьдаг хүн байх хэрэгтэй. Тэгэхээр энэ ажил мэргэжилдээ эзэн болохын тулд манай сэтгүүлчд бас сурах, бие биенээсээ суралцах, ахмадынхаа үгийг сонсох, өөрсдөө хичээж ном уншиж юм сурах, бусдаас суралцах ийм шаардлага гацаагүй байгаа. Энэ талаар нэлээд тийм одоо сэтгүүл зүйн лавлах ийм ном бичиж байгаа. Миний бичсэн цувралаар одоо бас сэтгүүл сонинд алсан цувралуудаа эмхэтгээд нэг ном болгож байгаа. Тэгээ одоо хэл шинжилгээний талын 2 ном тэгээ нийлэн цуврал одоо 100 гаруй бүтээл байна. Энэ бол үнэхээр манай яг хэвлэл мэдээллийн салбарт энэ хэл шинжилгээний талаар юм ховор байна л да. Хэл зүйн эрдэмтэд бол зөндөө бий.
тэр өгүүлбэр зүй, аваа зүг гэдэг ингээд тус тустай явчихдаг. Гэтэл сэтгүүл зүйн нийгмийн харилцааны хэл яриагээд ирэхээр зэрэг арай өөр болчихж байгаа. Энэ харилцааны хэл яриа, сэтгүүл зүйн хэл ярианы талаар бичиж байгаа намайг энэ залуу уран бүтээлчтэй зориулж хийж байгаамаа. Бид зөв бичиж гэнэ үгүй юу? Бид зөв ярьж гэнэ үгүй юу гэдэг хүн бол олон нийтийн мэдээллийн хэрэгслээр гарч байгаа сэтгүүлчдийн үг ярианаас л ойлгох ёстой. Тэгэхээр бол бид нэр тийм байж чадж гэнэ үгүй юу гэдэг маш том асуудал гэж байгаа байхгүй. Манад олон нийтийн мэдээллийн хэрэгсэл тэр тусмаа үндэсний олон нийтийн телевизийн нэвтрүүлгийн хэлтсийн одоо ажиллаж байсан нацагд орж ирсэн бид маш их олзуурхсан. Тиймээс энэ хүний сэдэв бол олон нийтийн мэдээллийн хэлний бодлогын асуудлыг судалсан байж байгаа. Тэгээ ингэ судлахтаа бол Монголд мэдээж эрг судлагдаагүй сэдэв шттэ. Монгол хэлийг энэ даяаршлын үед хамгаалах маш одоо чухал ажлаа. Энэ ажлыг бол одоо нэлийн түвшинд илэрхийлэх ёстой. Үр дүнгийн бол Монголоос ашиглах ёстой байгаа даа. Нацгай битэр яг энэ чиглэлээр хамтарч ажилласан юу гэхээр зэрэг Монгол хэл ба нийтлэл нэвтрүүлгийн хэл найруулгын зарим асуудал гэсэн 4 цуврал нэвтрүүлэг хийсэн юм байна. Энэ дээр бол телевизийн нэвтрүүлгийн хэл найруулга, за кино театрын нэвтрүүлгийн хэл найруулга, түүнчлэн нутгийн аялгауны хэл найруулгын асуудал, албан бичгийн хэл найруулгын 4 асуудал, уран зохиолын хэл найруулга гэсэн 4-5 чиглэлээр явлаа. Сургуулийн хэл найруулга гэж энд бас орж ирсэн. Тэгэхээр энэ цуврал нэвтрүүлэг бас хүмүүст их хөрсөн шиг байна. Манай програм дээр энэ нэвтрүүлгийг давтаж өгөөч гэсэн хүсэлт хийрдгийн шиг байгаа. Сая гарсан шинэ хууль бол тунд ажгүй хууль боллоо гэж их хурлын гишүүд үнэлвэ. Гэтэл ингэчд бол одоо тэр албан ёсны мэдээлэл гэж байж дажгүй гэл ингээд ахын ярианыгийг бид өөрийн одоо болгоомжгүй санамсаргүйгээр ингээд хэрэглээ явчихж байгаа. Хууль бус мод үйлдэлтэй тэмцэх чиглэлээр явуулж байгаа шалгалтууд маань яг юм төлөвлөгөөтэй юм шалгалт гэж байдаггүй. Уг нь бол тэр модтой бид тэмцэх биш. Модыг хууль бусаар хэрэгжилж байгаа хүмүүстэй тэмцэх ёстой. Тэгэхээр энэ хуулийн үг хэллэг ингээд буруу гацхаар зэрэг тэгээд одоо доод талынхаа төвшөнд ингээд буруу хэрэглэгдээд ингээд яваад байгаа. Монгол хөгжил гэж байгаа бол энэ одоо бэлтгэгдсэн. Яг зинхэнэ одоо шинжлэх ухаан гэж юу гэдгийг, шинжлэх ухааны үндэслэл хэлний бодлого гэж юу гэдгийг. Энэ асуудлыг чинь өөрийн тийгээд байгаа ийм эрдэмтдийн хүчийг л өнөөдөр Монгол ашиглаж иж хөгжинэ. Түүнээс биш одоо ямар нэгэн гадны юм хуулбарлах эсвэл ямар нэгэн улс төрчид бие мэднэ гэж мэдхээс улсуудын зөвлөөр яваад Монгол орнод хүндэдэлд орж ин штэ. Тийм учраас энэ одоо шинжлэх ухааны хөгжүүлээд 10-аад гаруй эрдэмтэн монгол хэлний бодлогоор гарч ирж байна. Гэхдээ монгол хэлний талаар тэр тусмаа олон нийтийн үндэсний хэлний талаар гарч ирсэн хүн бол зөвхөн нацагт орж доктор байж байгаа. Эрдэм зазарсан эгшиглэн тэлнийхээ хөгжлийн төлөө оюун ухаанаа чилээхийн зэрэгцээ хүж дэлхийн хайрын эрдэнэ хүмүүн заяаны хүүхэд эрдэнэ дээдэлсэн нацагд оржийн бүтээл орчлон ертөнцийн хүүхдүүдэд ухаарлах хайрлан улам улмаар намтар нэмэн зузаарсаар байна. Хүмүүний түүх гэгч хүүхдийн төлөө илээсэн амьдрал билээ.